있어. 아무도 그때 그런 거로 그때 밑에 대사 Бид нутгийн төвийг юу одоо хоёр хөвшил дээр хамтраад нутгаас ингээд шууд холбоо холбоо юм шиг. За 7 модгийн тэр орчин байгаа сайн. Нутгийн солио одоо энэ жоох амьд бүрээ хажуулт бас нэлээд том иргэдийн одоо амар зугаа цагаа өнгөрөх юм томоохон талбар. Thank you.